өдрийн турш болсон бүх зүйлийг нэг бүрчлэн бодсноос тэрв. Yesterday-ийн найраас босож ирсэн тэр орой. Ахаш брош хааны нойрон хүрсэнгүй. Тиймээс төшмлээ дуудуулан хааны ордны тэмдэглэлийг авч ирүүлв. Тэгж байгаад өөрийг нь алхахыг санаархаж байсан хүмүүсийн талаар уншив. Тэр тухай мэдгдсэн үнэнч туслахдаа ямар ч шан харамж өгөөгүй байсан гэдгээ олж мэдв. Хаан хамааныг дуудуулв. Би сайнаар хандах ёстой нэг хүн бэ. Түүнд хэрхэн хандвал зүгээр вэ? Хамаан хаан өөрийн тухай хэлж байна гэж эндүүрэн ингэж хэлв. Хааны хувцсыг өмсгөөд хааны морийг унуулан хааны ордныг тойруулах дүн. Хамаан үнэхээр хаан шиг байхыг хүссэн бололтой. Харин тун удалгүй санснаас нь өөр хариултыг сонсов. Хэлсэн бүгдээсээ ганцыг нь жорхигдуулгүйгээр ордны хаалганы дэргэдэх Мордехайд тийм үйлдэгтүн гэв. Хамаан ямар нэгэн зүйл буруугаар эргэж байгааг мэдэрсэн байх. Дараа өдөр нь хаан Хамааны хамтар хатны урсан найранд оров. Хаан Эстерт хүссэн зүйлээ хэлэхтүн. Энэ улсын талыг нь гуйсанч өгөх болно гэж хэлв. Эстер хідэн удаа татгалцсан хариу өгсөнч эцэст нь ам нэв. Хаант минь, хэрвээ би таны таалыг олсон бол би болоод миний ард түмнийг авраач. Бич миний ард түмэнч устгагтахад хүрээд байна. Хаан ихэд гайхав. Хин хатан устгах гээд байгааг асуув. Эстер, энэ хорон санаад хамаан гэв. Хамаан яасан бол Мордехайг хороох гэж байгаад өөрө үхэхэд хүрсэн юм. Хаан шин тушаал буулган юдачуудад өөрсдийн амийг авар гэж хэлдэг. Бурхан үхэх хэрэгтэй бол үхнээ гэсэн шийдвэртэйгээр мацаг барин залбирсан юдачуудыг аварсан юм. Израиль хүмүүс Бурхны тусалсан энэ өдрийг дурсаж амралтын өдрийг бий болгов. Библийн Эстер ном нь эхлээс төгсгөл хүртлээ Бурхны талаарч, Библийн талаарч, залбирал, магтаалын аль альнийхэн талаар ярьдаггүй. Гэхдээ Эстер номыг нухацтай уншиж үзвэл Бурхны халамжгүйгээр хэрхэвч биглэх боломжгүй түүхүүд гардаг. Маш олон эмэгтэйчүүдийн дундаас хатан болсон Эстер. Хааныг хорлох гэсэн төлөвлөгөөг мэдсэн Мордехай. Хатныг хараад өөрийн мэдлгүй алтан тагаа сонгосон хаан. Нойр хөрөхгүй шөндөө Мордехайн хийсэн зүйлийг уншсан хаан хүртэл. Тийм учраас Эстер ном нь гайхамшигт авралын талаарх ном юм. Үхлийн аюул баяр хөөрийн өдрөөр солигдсон учраас тэр юм. Хүүхдүүдээ, бидний амьдралч бас Бурхны төлөвлөгөөнд дотор бий. Олон бэрхшээл хүнд асуудлууд ч гэсэн өнгөрсний дараа харвал гарцаагүй Бурхны тусламж удирдамж байсан гэдгийг мэдэх болно. Юдачууд Бурхны тусламжийг дурсан амрах өдрийг гаргасан. Бид ч гэсэн эзний өдөр бүр Бурхны тусламж хамт байдагт нь талархан мөргөл өргөцгөөе.